Шин сэргийлэхэн бодлоготлогын хэрэгжилтийг орон нутагт эрчимжүүлэхэн нэгдсэн зөвлгөөнд Монгол улсын ерөнхий сайд Оюун Эрдэнэ оролцлоо. Тендерийг товлсон хугацаанд зохион байгуулж, бүтээн байгуулалт эхлүүлээгүй засаг дарга нарт хариуцлага тооцсон гэдгийг энэ үеэр мэдэгдэж байна. Засгийн бодлого шийдвэр болон шин сэргийлтийн бодлого товсон хөгжлийн хязгаарлагч 6 хүчин зүйлийн талаар орон нутгийн удирдлагуудад дэлгэрэнгүй мэдээлэл өглөө. Цар тахлын хүнд үед засгийн газар эрүүлэндээ хамгаалж эдийн засга сэргээх 10 их найдын цогц төлөвлөгөө хэрэгжүүлсний үр дүнд хасах 5.3% агссан эдийн засаг өнгөрсөн оны 3 дугаар улирлын байдлаар 3.6% өсөлттэй гарсан. Оюутлын гүний урхай олборлолтын эхний шат ихэснээр эдийн засагт эерэг нөлөө үзүүлж гадаадын хөрөнгө оруулагчдад итгэл өгснөйг онцоллоо. За шин сэргэлтийн бодлогын хүрээнд аймаг орон нутагт хийгдэх бүтээн байгуулалтын төслүүдийг эхлүүлж эрчимжүүлэхэд онцгой анхаарах туйлын хариуцлагатай ажиллахыг зарлаа. 2022 оны улс төрийн хөрөнгөөр бараа ажил үйлчлэгийн худалдан авах ажиллагааг 3 дугаар сарын 1-ний дотор зохион байгуулж дуусгахыг үүрэг болгож бүтээн байгуулалтын ажлыг хугацаанд нь эхлүүлээгүй албан тушаалтанд хариуцлага тооцно гэж ерөнхий сайд хатуу анхаарууллаа. Төсвийн худалдан авах ажиллагаа тендерийг хугацаанд нь амжилттай зохион байгуулж чадаагүй яам орон нутгийн удирдлагуудын эргэжлийн төсвөө сасах арга хэмжээ авна гэсэн юм. За улсын хэмжээнд хэрэгжих 716 төсөл арга хэмжээндээс тендер зарласан нь 345 буюу 48% гүйцэтгэлтэй байна. Одоогийн байдлаар тендер шалгуулалт эхлүүлсэн хуваар Орхон, Дорнод, Говьалтай, Булган, Захуу аймаг 100% тэргүүлж байгаа бол Баян Улгий 48%, Дархуул аймаг 43%, Ус 45%, Сэлэнг 36%, Архангай 19%, Дундгов 17%-аар сүүл мөшгөж байна. 5 дугаар сард орон даяар эхлэх хүү амыг урьдчилсан сэргийлэх эрт илрүүлэг үзлэг оншлогоо шинжилгээнд хамруулах гэл ажлыг эртнээс ангаж зохион байгуулах ёстойг ерөнхий сайд анхаарууллаа. Засаг дарга нартай байгаа гэрээг хагас жилийн хугацаанд дүгнэж, Монгол Улсын Засгийн газрын 2020-2024 оны үйл ажиллагааны хөтөлбөр болон засаг даргын үйл ажиллагааны хөтөлбөрийн хэрэгжилтийг сайтар хангаж ажиллах ерөнхий сайд тэмдэглэл хэлсэн юм. Засаг дарга нар тав дээр нэгмэх нэг зарчмаар олон хоорон асуудлыг шийдвэрлэх өөрчлөлт санал дэвшүүлвэл засгийн газрын хуралдаанаар оруулж болно гэсэн юм. Миний бие бас аймагт шин сэргэлтийн бодлогыг сурталчилж аймагуудыг тойрч эхлэн Баян Улгийн аймагаас ерхэл үед орон нутгийн одоо хэдэн эхний албан ёсны шин сэргэлтийн бодлогын уулзалтыг хийнэ гэж бодож байгаа. Үндэсний зөвлөлтөд үндэлтэй анж байгаа гэж ойлгож байна. Намрын баярын үеэр нь очно гэж тооцолж байгаа. За тэгээд цаашлаад Баруун аймагаар явна. За очоод яг үгүй шин сэргэлтийн бодлог Баян Улгийн гэдэг форум хийх гэсэн үг. Мэдээж гол болгох асуудлуудыг ярина. За хамгийн гол нь Баян Улгийн аймаг усаас төсвийн татал авахгүй байна. Яаж бие даан өөрөө хөгжих вэ гэдэг нэгээс хоёр төсөл надад жоол. Тэгэхээр энийг орон нутгийнхантайгаа ярьж байгаа та бүхэн маань иргэдтэйгээ хилцүүлэхээр гаргаж ирж тэгээд тэрэн дээр засгийн газраас ямар ямар дэмжлэг хэрэгтэй байна гэдгээ хамтдаа хилцүүлэхээр гаргаж ирж чадвал нэг сайн. Жишээ нь асууж юм. Одоо өөр юу гэдэг нэг тийм томдсол. Тэр нь өөрөө одоо өрсөлдөх чадварыг чинь сайжруулах үү гэдэг юм. Одоо дорн говийн өрсөлдөх чадварыг сайжруулсан байна те. Яг өмнө нь байсан цаг хугацаанд бол тэр юу нэг том төслүүд нь яваад байгаа болохоор нөгөө дэд бүтцийн өрсөлдөх чадвар нь сайжраад аяндаа ингээд нөгөө нэг төсвийнх нь объем томроо явчихсан гэсэн. Учир нь та бүхэн маань орлого төв талынхаа дансыг илүү их тийм бодол руу одоо ураг тахиа илүү их ажиллах хэрэгтэй шүү. За энэ дээр засгийн газар одоо бас бүх талаар дэмжиж ажиллана гэдэг хэлхэн зүйтэй. За миний орон нутгаар тойрох энэ тойролт ч гэсэн гол нь орон нутгийнхантай хамтарч том төслүүдийг аймагуудад яаж хэрэгжүүлэх вэ? Аймагуудад байгаа хөгжлийг хязгаарлаж байгаа хүчин зүйл чинь юу вэ гэдгийг ойлгож засгийн газар илүү их шийдэх. Бусад зүйл нь бол аймаг орон нутгийн удирдлагууд өөрсдөө яамдтайгаа ярьж хэлдэг. Ийм чиглэл рүү одоо бас явна. Тэгээд энэ жилдээ багтаад бүх аймагаар тойрохыг хүсэж байна. Орон нутгийн түвшинд уулуурхайн лиценз олголтыг цэцлэх чиглэлээр хууль өөрчлөлт оруулж, ямар арга хэмжээ авах талаар аймаг орон нутгийн удирдлага саналаа хэлж, идэвхтэй хилцүүлэг өрнүүлнэ гэдэгт итгэлтэй байгаагаар илэрхийллээ. За шин сэргэлтийн бодлогын хэрэгжилтийг орон нутагт эрчимжүүлэх нь нэгдсэн зөвлөгөөн 2 өдөр үргэлжилсэн засгийн газрын гишүүд салбарын бодлого шийдвэр дээр аймаг орон нутгийн удирдлагуудад танилцуулж хилцүүлэг өрнүүлэх юм.